За, сайн байцгаана уу? За, ингээд малчны хотноо ирсэн байгааг та бүхэн маань харж байна. За, энэ бол Сэлэнгэ аймаг Сайган сумын Хөтөл хотод ирсэн байна. Дарханаасаа өглөө эртлэн ээж бид хоёр гараад, за, ингээд хонин сүрэг маань бэлчээр дээр гарахын өмнө малчны хотноо буулаа. За, энд бол ингээд аав ээжээс минь одоо дамжин өвлөгдөн яваа хонин сүрэг, ямаан сүрэг одоо байдаг билээ. За, энэ дээр ирж тоо байг нь авч тэмдэг тэмдэглэгээ хийж, за, тэгээ мэдээж одоо Монголын одоо уламжлалт болсон одоо таван гушуун малнаасаа хүнсээ хийдэг уламжлалт аргаараа одоо хонин сүргээс бас зарим ганц нэгийг авлаа. Мэдээж бас захиалсан хүмүүс бас байгаа. За, тэр захиалагчдынхаа дагуу одоо бүтэн хонины захиалга, за, бууз баншны захиалга гэх зэрэг захиалгануудаа бэлдээд хонь сүргнээс авч янзлаад, за, ингээд малчин айлын хүү маань хониндоо мордож, за, бид хэд маань Дархан хот руугаа мордлоо. За, тэгээ зам зуур бас Дархан явж явах зам зуураа зуслан руугаа орж нохой маань гүлгэлсэн хэсгийг үзлээ. За, манай нохой маань 6 хөөрхөн гөлөг гаргасан маань бүгдээрээ сайхан банхар болно гэж бодож байна. За, тэгээд доор нь гоё хонины нэхий дэвсэж өгөөд үүрийг маш гоё дулаалахыг ээж бид хоёр хичээн үзлээ.